За бидний сэдвээр үргэлжлүүлэн ярилцахаар Монгол охины хяналт шалгалтын газрын захирал Бат сайхны студиуд ирүүлээд энэ хонд ороймтрыг. Баярлалаа. Тэгэхээр Төв банкны тухай хуулийг улсын хурлаар хилцэж эхэлсэн. Яг одоо энэ хилцэж эхэлж явах нөхцөл байдалд бол намын бүлгүүдийн байр суурь бол зөрүүтэй байгаа нь харагдаж байна. За дөнгөж сая мэдээлэл дээр ч гэсэн харагдаж байна. Ардчилсан намын бүлэг бол хурлыг орхиж гарсан гэсэн мэдээлэл байгаа. Тэгэхээр яг одоо энэ хуулийн асуудал ямар шатандаа өнөөдрийн байдлаар явж байгаа юм бэ? Хуулийн төсөл бол өргөн баригдсан байгаа. Тэгээд улсын хурлын эдийн засгийн байнгын орноос бол ажлын хэсэг бол байгуулсан байгаа. Ажлын хэсэг бол хуулийн саналын томьёолыг бол томьёолоод ажлын хэсгээр оруулаад эдийн засгийн байнгын ороогоор хуралдуулахаар бол анхны хэлцүүлэлд оруулсан. Тэгээд энэ хэлцүүлгийн дундуур бол ардчилсан намд завсарлага авсан байгаа. Хуулийн хувьд бол одоо хараат бус байдал банкны тогтолцоог тэр дундаа Монгол банкны тогтолцоог хараат бус байдалд байлгана гэсэн зүйл яригдж байгаас энийг илүү тодорхойлж хэлвэл. За Төв банкны хуулинд орж байгаа нэмэлт өөрчлөлтөөр бол орчин үеийн бол зохистой засаглалын элементүүдийг бол нэлээд оруулж өгч байгаа. За үүний нэг хэлбэр бол юуны үн бид нар Төв банкныхан бол мөнгөний бодлогын гол зорилгыг бол тодтож өгч байгаа. Эрим дараатай болгож өгч байгаа. Тэгэхгүй бол маш олон зорилтуудыг бол нэг дор Монгол банкнд харьяалуулад бол тодорхойгүй байдал үүсгэж байдаг. Тийм учраас зорилтоо тодорхой болгоод эрим дараатай болгоод үүний хажуугаар шийдвэр гаргалтыг бол хамтын шийдвэр гаргалтаар хийхэр болж байгаа. Хуулиар л мөнгөний бодлогын хороо болон банкны хэн шалтгаалтын хороо гэсэн хоёр хороотой байхаар бол зохицуулагдж байгаа. За үүний ач холбогдол нь бол мөнгөний бодлогын хороо өөртөө бие дааж бол шийдвэр гаргана. Улсын хурлаас бол гишүүд нь томилогдно. Ийм зохицуулалт бол орж байгаа. Тийм учраас бол статус нь өндөр. Тэгээд гол шийдвэр хамтын шийдвэр гаргаад явах юм бол зохицуулалтанд орж байгаа. Бас нэг гол яригдж байгаа зүйл нь засгийн газар олон улсын валютын сангийн хөтөлбөрт одоо хамрагдсанаар хүлээж байгаа үндсэн үүргийн нэг нь одоо банкны салбарын өөрчлөлтийн бодлого гэдэг зүйл тусгагдсан байсан л да. Тэгэхээр энийг та илүү дэлгэрүүлж хүрэхгүй ямар одоо бодлого өөрчлөлтүүдийг олон улсын валютын сангаас одоо шаардсан байгаа юм бол? Төв банкны тухай болон банкны тухай хууль бол ер нь бол олон улсын валютын шаардлага гэхээс өмнө бол ер нь бол Монгол банкнаас бол банкны одоо эрх зүйн зохицуултыг бол энэ санхүү системийн эрх зүйн зохицуултыг шинжилгээ ажил бол эхлүүлсэн. За тэр үнд хийгдсэн бол ажил. Ер нь бол эдгээр хуулиудаг бол орчин үеийн сайн туршлагад бол нийцүүлэх мөн засаж засварлах зүйлүүд бол ер нь бол хөрөмтлөгдсөн байсан. Тэр хүрээнд бол хийж байгаа ажил. Энийг бол бас заавал олон улсын валютын сангийн шаардлагаар хийж байгаа ажил бас тайлбарлах нь бол өрөөсөл ер нь бол зохицуултыг бол сайжруулах бол шаардлага бол тулгарсан байгаа. Тэгэхээр тэр хүрээнд л хийж байгаа ажлууд юм бол. Төв банк бол бие даасан байдалтай байх ёстой гэж маш олон зүйлдер бол яригдж байгаа тийм ээ. Тэгэхээр цаашдаа ер нь энэ хууль батлагдсанаар засгийн газар болоо Төв банкны хоорондын харилцаа хамааруулж юм ямар түвшинд хүрэх юм бэ? Хууль нь нэмэгдэж байгаа бас нэг том зохицуулт бол ер нь бол Төв банкнд бол төсөвтэй адилтгах одоо үйл ажиллагаа явуулахыг бол харгалж байгаа. Өөрөөр хэлбэл quasi fiscal operation гэж бол ярьдаг. Энэ бол төсөвтэй адилтгах үйл ажиллагааг Төв банк хийхийг бол харгалж байгаа. За бас нэг зүйл арилжааны банкудтай холбоотой ямар нэмэлт өөрчлөлтүүд орж байгаа вэ? Арилжааны банкуудын хувьд бол хяналтын тогтолцоо гэдэг зүйл яригдж байгаа гэсэн энэ өөрчлөлтүүдийн асуудал дээр. Банкны тухай хуулинд бол орж байгаа өөрчлөлтүүд ерөнхийд нь томилоод хэлэх юм бол энэ холбоотой этгээдүүд гэдэг ойлголтыг бол тодтогдод өгч байгаа. Мөн хамаарал бүхий этгээдүүд гэсэн ойлголтыг бол шинээр нэмж оруулж ирж байгаа. Мөн тузын гишүүд болон гүйцэтгэх удирдлагатанд бол тавих одоо шалгуур үзүүлэлтүүдийг бол олон улсын түвшинд бол нийцүүлсэн. Мөн албадлын одоо арга хэмжээг бол нэлээд өөрчилсөн. Учир нь бол хуулийн бол үзэл санаа нь бол ер нь бол хян шал зохицуулалт нь бол ер нь эрсдэл суурилсан байхаар буюу аль болох хүчсэн арга хэмжээ авах бол тийм зарчим руу шилжиж байгаа. Энэ зарчмын хүрээнд болохоор албадлагын арга хэмжээнд бас өөрчлөлт орж байгаа. Тийм учраас аль болох одоогийн байгаа хуулийн зохицуулалтаар бид нар аль болох бол гүйцэтгэлээр суурилж аль хэдийн муутцсан одоо банкуудаар албадлага хийдэг байсан бол одоогийн шинэ зарчмаар бол бид нар тэгж муутгаас өмнө авах арга хэмжээг зохицуултыг бол урьдчилан сэргийлэх арга хэмжээ орж байгаа. Энэ зарчмаар бол өөрчлөлт очиж байгаа. Тэгэхээр энэ яг энэ хуулийн төслийн асуудал дээр ямар одоо судалгаа шинжилгээ хийсэн, ямар одоо төсөл барьж ажилласан байгаа юм болоо, ямар судалгаан дээр үндэслэсэн болоо? Ер нь бол хян шалтгаалтын олон улсын байгууллага байдаг, Базелийн хороо гэдэг. Тэр хорооноос гаргасан зөвлөмж зарчмууд байдаг. Нэгдүгээр тэн дээр үндэслэж байгаа. Хоёрдугаарт ер нь олон улсын чиг хандлага болон сайн туршлагыг
энэ бүгд дээр үндэслээд бол хийж байгаа бол ажлууд. Үүний зэрэгцээ бол энэ хэн шалтгааны тогтолцоог бол олон улсын Базел стандартын Базел 2 тулгуур 2 руу бол бид нар бол ойртуулж одоо олон улсын түвшинд ойртуулахаар бол ажил хийж байгаа. Энэ хүрээнд бас хуулийг бол зохицуулж болно. Найруулж зохицуулсан байна. Энэ өөрчлөлтүүд ер нь яг банкны салбарт гэдэг юм уу, төв банкны бодлогод, арилжааны банкуудын бодлогод цаашд хийх арга хэмжээнд ер нь ямар өөрчлөлт, шинжилэлт авчирж, ер нь ямар ач холбогдолтой болно гэж та бүгд харж байгаа юм бол? Энэ хамгийн гол ач холбогдол бол эрсдэл суурьсан нь бид нар аль болох өрчсөн сэргийлэх арга хэмжээг бол нийт яалтаа авна. Өөрөөр хэлбэл өвчтөн одоо хүндрхээс өмнө арга хэмжээ л авна гэсэн. Тийм учраас одоо та бүхэн сонссон бах одоо хэвлэлээр ярьсан өмнөх банкны эдийн засгийн хямралыг дагаад ер нь бол банк санхүү систем хямардаг. Тэр үеэр бол улсын төсвөөс дотоод төлөгчдийн мөнгөөс л нэлээд дайчилсан байгаа тийм. Эдгээр хямралыг даахад. Тэгэхээр энэ банкны хуулийн зохицуулалт бол энэ хямралын үед дахиж хэрэг хямрал гарах юм бол дотоод төлөгчдийн мөнгийг бол дахиж дайчлахгүйгээр аль болох урьдчилан сэргийлэх үйл ажиллагаагаар тэр зардлыг багасгах, нөгөө талаар бол хуульд бол мөн бүтцийн өөрчлөлтийн сан байгуулахаар зохицуулагдсан байна. Тэгэхээр тэр сан байгуулснаар тэр сангийн тэмд бол зарцуулж болохоор зохицуулагдсан байна. Тэгэхээр аль болох одоо дотоод төлөгчдийн мөнгийг дараагийн ийм хямрал тохиолдоход ахиж ашиглахгүй дайчлахгүй л гэсэн үзсэн. Энэ бас нэг даваа тал байна тийм ээ. Тэгэхээр бас нэг зүйл тодорхойлж авсан байна. Арилжааны банкуудын хувьд охин компани байгуулдаг, өөр салбар руу ордог. За энэ өөр салбар руу ороод бусад салбарууд одоо юм залгидаг жишийг тогтчиход байна гэд ийм зүйл бас маш их яригддаг. Тэгэхээр яг энэ талаар ямар зохицуулт орж байгаа вэ? Тухайлбал одоо арилжааны банкуудын үйл ажиллагааны цар хүрээг тодтогох гэдэг юм уу, өөр салбар руу орохгүй байхыг тэр чиглэлийн тодорхойлж өгөх бодлого боломж байдаг юм болов? Тий. Ер нь бол арилжааны банк бол хөрөнгөний зах зээлийн үйл ажиллагаа гэсэн бол хоёр санхүүгийн системд бол хоёр бол гол чиглэлийн үйл ажиллагаа байдаг. За Монгол улс бол банкны тухай хуулийн 2010 онд шинжилэн найруулгатай бол энэ зааг ялгааг бол арилгасан байдаг. Тэгэхээр одоо бид нар одоо 7-8 жилийн дараа эргээд одоо энэ зохицуулалтаа болно гэхээр бол одоо нэгдүгürt бол яг хэн зохицуулалтын эрсдэл гэж бол байдаг. Тэгэхээр бид нар нэг зөвшөөрөөд нэг болоод ийм богино давтамжтай ингээд өөрчлөлт тахлаар бас ингээд бизнес юм бол нэгдүгээр тодорхойгүй байдал үүснэ. Хоёрдугаарт нэгэнт энэ бол бас маш том бодлогын өөрчлөлт байдаг. Энэ бол та бүхэн мэдж байгаа Америкт бол Crash Deal гэж хэлдэг те. Сая сүүлийн хямралын бол маш том нөлөө үзүүлсэн тийм бол өөрчлөлт байна. Тэгэхээр энэний дунд зааг байх уугүй гэдэг бол бид нар 10 онд байхгүй болгочоод 7-8 жилийн дараа үгүй болох нь бас нэг бодлын банкуудын хувьд бол бас хэн зохицуулагчийн том эрсдэл болж байгаа. Нөгөө талаас бол бас энэ хүү үйл ажиллагаараас тодорхой эрсдэлтэй үйл ажиллагаа явуулсан гэж бол манай бодлого боловсруулагч нар үзэж байгаа. Тэгээ энэ хүрээнд болохоор 6-гийн 2-ын 6-7 гэсэн заалтыг бол хориглохоор бол одоогийн төсөлд бол тусгацсан байна тийм. Одоо ярьж байгаа нь бол бүх төсөл хэлбэрээр байна. Өмнөх одоо ингээд түүхүүдээс авч үзэх юм бол банкны тухай хуулийн өөрчлөлтүүд ихэвчлэн одоо эдийн засгийн хямралын дараа өөрчлөгдөд. За дараагийн ирээдүйд үүсэх одоо 5-10 жилийн нөхцөл байдлыг урьдчилсан харах байдлаар өөрчлөгдөжсэн юм жишгүүд байдаг юм байлээ. Тэгэхээр яг одоогийн өргөн баригдсан ба хуулийн төслийн хүрээнд авч үзэх юм бол эдгээр одоо таны түрүүний дурдсан өөрчлөлтүүд ирээдүйд гэж харж үзвэл хэдэн жилийн одоо нөхцөл байдлыг урьдчилсан байдлаар тооцоолж үзсэн өөрчлөлт гэж та бүхэн харж байгаа юм болоо? Ер нь бол хямрал бол хууль эрх зүйн орчин болон системээ засч явах маш том боломжийг бол олгодог. Энэ боломжийг бол Монгол банк ашиглаад санхүүгийн системийн эрх зүйн орчныг сайжруулж байгаа. Урагшаа харах юм бол мэдээж бид бүхэн бол аль болох урт хугацаатай бол сайн хууль хийхийг бол зорж байгаа. Гэхдээ мэдээж амьдрал баян тэгэхээр зах зээл бас мэдээж яаж хөгжихөөсөө бол хамаарна. Тэгэхээр дараагийн хямрал хүртэл бол ер нь бол банк санхүүгийн системийн хуулиуд бол өөрчлөгдөх үлдээ ер нь бол. Энэ хуулийн өөрчлөлт ер нь иргэдэд хэр нөлөө үзүүлнэ гэж харж байгаа. Энгийн иргэдэдчүүдэд тийм ээ. Энэ засгийн газар төв банкны бодлого өөрчлөлт, за мөн арилжааны банкуудын өөрчлөлт гэдээ ярихаар арилжааны банкуудын хувьд бол иргэдийн хамгийн их харилцдаг зээл санхүүтэй холбоотой учраас ямар байдлаар эерэг байдлаар нөлөөлнө гэж харж байгаа. Төв банкны тухай хуулиар бол төв банкнд бол санхүүгийн сахилга баталсан хамтын шийдвэр гаргадаг болно. Банкуудын хувьд бол илүү найдвартай, илүү эрсдэл багтаа болно. Тэгэхээр манай ард иргэд маань банкны системд илүү итгэлтэй л болно гэсэн. Иргэдийн дунд нэг банк дампуурах гэдэг асуудал яригддаг тийм ээ. За одоо аль банк дампуурчих юм бол зүгээр л одоо энгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа л гинт л одоо энэ банк дампуурлаа зарлаа гэдэг зүйл маш их одоо гинтийн байдлаар яригддаг. Тэгэхээр энэ эрсдэл иргэдийн одоо ярианд их байдаг учраас энийг бас тодруулж асуух зүйтэй байна.
яг одоо энэ хууль батлагснаар илүү сахилга баттай болсоор ийм зүйл ярихдаггүй гэх баталгаа байгаа юм. Тийм, энэ банкны тухай хуулиар бол цогцоорнууд бид нар энэ бүхнийг авч хэлцэж байгаа. Удирдлагад нь тавих шаардлагыг үзэрч байгаа. Хэн шаалтын сайжруулж байна. Тэгэхээр энэ бүхний үр дүнд бол банкны үйл ажиллагаа сайжирна. Өөрсдийнх эрсдэл удирдлага сайн удирддаг болно. Тэгээд бидний хэн шалгалт эрсдэл суурилдаг болохоор бид бүхэн одоо тасралтгүй тухайн банкыг бол хяналтын системд бол шилжиж орно. Тэгэхээр бид нар урьдчилан сэргийлэх арга хэмжээг айл болох хүндрхээс нь айл өмнө бид нар бол бүх урьдчилсан арга хэмжээг бол аваад явхад бол банкны систем бол өөр найдвартай болно. За энэ хуулийн шинжилсэн найруулга ер нь хэдийгээр батлагдах төлөвтэй байгаа гэж үзэж байна. Нэг 2018 оны 1 сарда багтаагаад батлагдчих болов уу гэж бол хүлээлттэй. За маш их баярлалаа. Та бүдийн ажлаас амжилт хүсье. За ажил. Үзэгчдээ бид өнөөдрийн зочнороо Монгол банкны хяналт шалгалтын газрын захирал Бат сайхантай ярилцлаа.